Төрийн өмчийн ерхий боловсролын сургууль цэцэрлэгийг дотоор байрны нөхөн жорлонго орчин үеийн стандарт шаардлагад нийцсэн ариун цэврийн байгууламжаар солих ажлын санхүүжилтийг эрдэнэт үйлдвэр гаргахаар нийгмийн хариуцлагын хүрээнд хийхээр шийдвэрлсэн юм а. 2021-с 2023 онд багтаан хэрэгжүүлэх ажлыг зохион байгуулах тухай хилэлцүүлэг болсон байна. Хилэлцүүлгээр Баруун Гурван аймгийн сургууль цэцэрлэгийг дотоор байранд хийгдсэн ариун цэврийн байгууламжийн төслийг танилцуулжээ. Мөн Орос улбаоны улс, холбооны бүгд найрамдах Герман улс зэрэг олон улсын Монгол улсад нэвтрүүлэх боломжтой технологиг танилцуулсан байна. Монгол орны эрсдэс уур амьсгалтай нөхцөлд тохирох хэд хэдэн технологи байгааг эрдэмтэн судлаачид, инженер, бизнес эрхлэгчдэд хэлжээ. Карантины хугацаанд их хурд үртэл зүүмээр хурдтаад байгаа, зүүмээр энэ салбарынхаа хүмүүсийг сонсоо, технологийн сонсоо, судлаад газар дээр нь очиж үзээд одоо ингээд зөндөө олон сандууд хийж шүү дээ. Очоод үзээрэй, манайхан ийм юм хийцэн, тийм юм хийцэн. Аж ахуй нэгжүүдэд маш их боломжууд байна шээ. Яагаад юм сэтгэл гаргахгүй 3 сарын 15 өргөч юм? Өлөрөл богинох энэ жил 50 тэрбум төгрөг чинь бэлэн байна. Орон нутагт хийгдсэн янз бүрийн одоо чанаргүй бүтээн байгуулалт, зарим сургууль цэцэрлэг соёлын төвийн барилгууд чинь бити болоосай. Үр хөвгүүд маань одоо үн удаан жил хэрэглэх тийм сайхан хөгжлийн бүтээн байгуулалт болоосай гэдгийн үүднээсээ одоо санаачилж байсан хүмүүсийн хувьд эцсийн дуустал энэ ажилла одоо хэрэгжилтэн дээр нь хяналт тавихаар ингээд ажиллаж байгаа юм аа. Баг хугацаанд технологийн шийдлээ олсон нарийн судалгаа хийх шаардлага үүсжээ. Улсын хурлын ажлын хэсэг дэд ажлын хэсэг байгуулагдаж төрийн ордонд 2 удаагийн уулзалт хийсэн байна. Уулзалтуудын үр дүн судалгаа мэдээлэл хангалтгүй байгааг улсын хурлын зарим гишүүд ярьж байна. Мөн хилцүүлэгт ирсэн Монгол инженерүүд төлөөллөлүүд хүүхдэд ээлтэй таатай ариун цэврийн байгууламж барьж байгуулах бүрэн чадалтай гэж харж байгаа. Дээрх ажлыг хийхийн тулд төрийн дэмжлэг шаардлагатай гэж ярьж байна.